Оройн хүргэе MBC мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Ахмадын баярын өдрөөр буурлууд маршал Ямжаагийн Цэдэн балын хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Аймгийн музейгээс алтан хонх тэмцээнийг зохион байгууллаа. Цогцлбор 1-р сургуулийн 4-р ангийн шилдэг сурагчдын нэрмжтэй 100 буудал даамын тэмцээн боллоо. Өрхийн амжиргааны төвшин тогтоох судалгаанд худал мэдээлэл өгсөн айл өрхүүдийн судалгааг дахин авч байна. Стартап гарааны бизнесийг дэмжих төсөлд шалгарсан 50 залуу сургалтанд хамрагдаж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дийлэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээг танилцуулъя. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле 1992 оноос эхэлж жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг олон улсын Ахмадын өдөр болгон тэмдэглэхийг дэлхийд даяар албан ёсоор тунхагласны дагуу манай улс 1992 оноос эхлэн Ахмадын баярын өдрийг тэмдэглэж ирсэн. Тэгвэл аймгийн Ахмадын холбооноос Ахмадын баярын өдрийг өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлсэн бөгөөд Улаангом суманд амьдарч байгаа салбарын Ахмад буурлууд буурал даргынхаа хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Монгол улсын энэ өдрийг 1992 оноос эхлэн тэмдэглэж иржээ. Нэгдсэн үндэсний байгууллагаас анх 1990 онд ахмад насныг баярыг тэмдэглэх шийдвэр гаргаснаар олон жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг ахмад наснуудаа баярлуулах, үнэлэх, эрх ашгийг хамгаалах арга хэмжээ болгон зохион байгуулсан ирсэн. Монгол улсын хэмжээнд 300 мянга гаруй ахмад настан байдаг байна. Өнөөдрийн хөгжилд хүрэхэд ахмадуудын оруулсан хувь нэмэр асар их билээ. Жил бүрийн ахмадын баярыг тохиолдуулан албан байгууллагууд үе үеийн ажиллаж байсан ахмад буурлуудаа хүлээн авч дайж цайлдаг жишиг тогтоод удаж байна. Тэгвэл Улаангом сумын ахмадууд их удирдагч Ямжаагийн Цэдэн бал даргынхаа хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Энэ жил төрөөс ахмадын тухай хуулийг баталснаар ахмадуудын нийгмийн асуудал болон тэтгэвэр тэтгэмжийн асуудлууд тодорхой хэмжээнд сайжрах нөхцөл боломж бүрдсэн нь Ахмадын баяр дээр баяр нэмсэн үйл явдал байлаа. Ахмадын баярын 25 дахь өдрийг тохиолдуулан зарим ахмадуудыг аймгийн засаг даргын жуух бичиг, иргэдийн өвлөгчдийн хурлын жуух бичиг, Улаангом сумын засаг даргын жуух бичгээр шагнаж баяр хүргэлээ. За энэ жилийн Ахмадын өдөр бол нэг онцлог нөхцөл байдалд явагдаж байна. Энэ бол юу гэхтэй зэрэг Монгол улсын их хурлаас Ахмадын тухай шинэ хууль батлагдсан. Энэ шинэ хуулиар ахмадуудын эрүүл мэндийг хамгаалах, амжиргааг дэмжих, хөдөлмөрлөх эрхийг дэмжих, хүндэтгэл үзүүлэх бүх арга хэмжээг бол хуульчлан зааж өгснээр өөрмөс юм. За тэрнээс гадна бүтэц зохион байгуулалтын хувьд бол өөрчлөгдөж байгаа. За Ахмадын холбоо, Монгол улсын Ахмадын холбоо гэж дээрээ байна. За аймагт бол Ахмадын хороо байна, Сумбүрд Ахмадын хороо байна. За тэрнээс гадна бүр багуудад Ахмадын зөвлөл байхаар энэ хуулинд хуульчлан зааж өгсөн. Тэгэхээр цаашид бид нар үйл ажиллагаагаа явуулахад их боломжтой бүтэц зохион байгуулалт бол их тодорхой болж байгаамаа. Тэгээд энэ хуулийн хэрэгжилтийг зохион байгуулах гол асуудал бол аймгийн Ахмадын хорооны гол зорилт байх болно. Аймгийн Ахмадын хорооноос зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд ахмадууд тав ихнийг өргөнөөр идэвхтэй оролцож байхыг хүсэн яриа. Энэ аймаг орон нутгийнхаа хөгжил дэвшил их бүтээн байгуулалтад одоо залуу алуун насаа одоо зориулсан сайхан ахмад буурлууд маань бас энд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд аймгийн иргэдийн төлөвлөлт хурлын дарга, аймгийн иргэдийн төлөвлөлт хурлын тэргүүлэгчдийнхаа нэрийн өмнөөс Увс аймгийнхаа нийт ахмадуудад энэ баярын мэндийг хүргэж эрүүлэн урт удаан наслахын өлзөөтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Ахмадын өдөр тохиож Ахмадын талаар төрөөс баримтлах шинэ бодлого тодорхойлогдож хууль гарч ахмадууд бас баярлдаг, эрхээ хамгаалдаг, үгээг хэлдэг, тэр засгаас шагналдаг ийм сайхан өдөртэй болсонд бүх ахмадууд их баяртай байгаа. Би бас баяртай байна. Ер нь ахмадууд юу хийж явсан юм, ахмадууд ямар хэмжээнд ажиллаж явж өнөөдөр хүрсэн юм гэдэг бол тэр төргөө одоо тэр тодорхойлоод тэрний цаашаа залуучууд үргэлжлүүлэх үргийн өгөөд ингээд хуулиа хийгээд явлаа. Бид нэгдүгээрт эрүүл мэнд байж, оюун санаа бие бэлтрээр эрүүл байж, энэ залуучуудтай үлгэр дуураалан үзүүлэх нэгдүгээрт бидний нүүрэг байна. Хоёрдугаарт улс орон Монгол улсынхаа тусгаар тогтнол энэ их өргөн удам нутагт байгаа баялаг
Энэ нь эзэн болох нь бол Монгол хүний үүрэг. Энэ үүргийг бол бид цаг хугацаанд өнгөрсөн үедээ бас нэлээд нэртэртэйгээр авч ирсэн гэж би боддог. Энэ өнгөрсөн нийгмийг одоо Монгол улсыг өнөөдөр хүртэл авч ирсэн энэ өвгөд ахмадууд бол бас нэлээд одоо чимгээд өндөртөл зүтгэж оюун санаагаа бас зарцуулж мэдлэг чадвараа зориулж эрүүл мэндийн зориулсан ийм ахмадууд. Энэ ахмадуудаа бас нэгдүгээрт үгийн сонсч энэ ахмадуудаа бас дүүрэж бид бас дүүрэлгэж энэ залуучуудаа хойноосаа зөв хөтэлж яаж одоо энэ их өргөн өдөр нутгийн цөөхөн ард түмэн эзэн болж өгсөн юм бэ? Яаж одоо төр засгаан хөндлөж яаж хот суурингаан хөгжүүлж яаж мал сүргэн өсгөж өдөө хөрсөн юм гэдгийг бол залуучууд бас тодорхой хэмжээнд хичээл зүтгэл гаргаж ойлгох шаардлагатай байна энэ цагт. Энэ ахмадууд маань их олон тоогоороо зөвлөж сайхан тэмдэглэж байгаад баяртай байна. Энэ одоо олон улсын ахмадын өдрийг тохиолдуулаад Монголын ахмадын холбооны одоо хүндэт тэмдгээр шагнагдсанд ахмад хүний хувьд их баяртай байна, баярлж байна. Ингээд энд хүрэлцэн ирсэн ахмадууд, хүрэлцэн ирч чадаагүй ахмадуудаа олон улсын ахмадын өдрийн халуун мэндийг дэвшүүлье. Урт наслаараа, удаан жаргаараа сайхан амьдраарай гэж хүсээрээ. Би модны үлдэрт улсад одоо бараг 30 хэдэн жил ажиллаад одоо гэрээр ажилласан бараг тэр чинь бараг 50 жил ажиллаж байна. Одоо хүртэл ажиллаа хийгээтэй. Улсын одоо бүх ахмадууд болон манай улс аймгийн бүх ахмадтай баярын мэнд хүргэе. Бүгдээрээ эрүүл энх сайхан амьдрахаарай гэж яриач. Улаангом суманд 3000 гаруй ахмад настан амьдарч байгаа гэсэн мэдээлэл байна. Сумын хүн амын баггүй хувийг эзэлж байгаа ахмадуудынхаа нийгмийн байдлыг сайжруулахаар сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд танилцуулж тодорхой хэмжээний төсөв батлуулж ажиллахаар төлөвлөж байгаагаа сумын удирдлага ярьж байна. За Улаангом суманд 3000 гаруй ахмад амьдарч байна. Ахмадууд маань тусгаалсан хуультай дүрм журамтай болоод энийг одоо 18 онд Улаангом сум сумынхаа иргэдийн хурал засгийн хамгаалалт газраас бас дэмжиж тусаж ахмадын хороо гор уламжилж бас ахмадуудтайгаа харилцаж төрийн үйл ажиллагааг одоо ахмадууд хүргэх, ахмадуудыг үгийг сонсох чиглэлээр бид нар хамтарч ажиллахаар бас бодлого боловсруулах төвшөнд байгаа. Ингээд ахмадуудтайгаа хамтарч сайн ажиллана гэж бодож байна. Ер нь ахмадууд маань бидний түүчээ ахмадуудынхаа үгийг сонсдог, бид нар төр засагтай хувийн хвштэйс ахмадуудыг үгийг сонсож ажиллах ёстой гэсэн бодолтой байх. Аймгийн ахмадын хорон төрийн бус байгууллага хэдий ч аймгийн засгийн томын газрын нийгмийн бодлого хөгжлийн хэлтсийн дэргэд үйл ажиллагаа явуулдаг байна. Энэ жилийн хувьд ахмад руу чиглэгдсэн 3 томоохон ажлууд хийгдсэн байна. Эхний ээлжинд олон жил яригдсан ахмадын амралт сувирлын газрыг 400 гаруй сая төгрөгийн төсөв төртгөөр барьж байгуулсан нь ахмадуудыг баярлуулсан нэгэн ажил байсан юм а. Дараагийн нэг ажил бол аймгийн ахмадын баг хурлыг зохион байгуулж хурлын үр дүнд бүтэц орон тоонд өөрчлөлт оруулсан явдал юм а. Тэргүүлэгч 7 гишүүнийг сонгохдоо гендерийн эрхтгч байдлыг хангаж 4 эрэгтэй 3 эмэгтэйг сонгосон байна. 3 дахь нь аймгийн нийгмийн бодлого хөгжлийн хэлтсээс аймгийн ахмадын хороонд ахмадуудын дэд хөтөлбөрийг боловсруулах үүргийг хөргүүлсэн бөгөөд ахмадуудын дэд хөтөлбөр батлагдсанаар аймгаас тодорхой төсөв батлагдаж ахмадуудын талаар хийж хэрэгжүүлэх ажил үйлчилгээ сайжрах юм а. Аймгийн одоо бодлого төлөвлөлтөнд ахмадуудын талаар авч хэрэгжүүлж байгаа бас олон зүйл байгаа. Дотоод тогтчлолт үйл ажиллагаа нь одоо явагдаж эхлэегүй байсныг бид бүхэн хэдийгээр одоо төсөв санхүүгийн хүндрэлтэй нөхцөл байдал байгаа. Энэ бэрхшээлийг бид бүхэн даван туулж төрийн өмчит төрийн байгууллагуудынхаа оролцоог хангаж бид бүхэн ахмадынхаа алтан үеийн соёлыг тогтчулж аймгийн иргэдийн хурлаас орон нутгийн хөгжлийн сангаас галт тогооны одоо техник хэрэгслийг 5 сая төгрөг гаргаж бид бүхэн тогтчулж энэ зуны турш одоо 400 гаруй ахмадуудыг одоо алтан үеийн соёлд бид бүхэн амраасан. Төрийн бус байгууллагуудаас ахмадын хороо бас нэг давуу талтай аймаг орноос тодорхой хэмжээний санхүүжилтийг авч одоо ажилтдаг байгууллага байгаа. Тэгэхээр энэ байгууллагыг бид бүхэн бас хамтын ажиллагаатай ажиллахыг санал болгож ахмадын одоо баг хурлаа хийж бүтэц одоо зохион байгуулалтыг шинээр хийсэн байгаа. За энэ удаад яг энэ одоо гендерийн тэгш байдлыг хангах тухай хуулийн хэрэгжилтийг хангаж 7 тэргүүлэгч сонгогдсны 4 нэрэгтэй 3 нэмэгтэй тэнцвэртэй тэгш одоо хууль дүрмээ хэрэгжүүлсэн ийм одоо шийдвэр бол гарсан гэдгийг нэгдүгээр та бүхэнд бас хэлмээр байна. За дараагийн нэг асуудал бид бүхэн ахмад настай холбоотой хууль дүрмийн өөрчлөлт шинжилэлт гарсантай холбоотой
Цаашдаа ахмадуудынхаа төлөө бас олон ажлыг хийхэд бид нар санхүүгийн одоо их усврыг бий болгох асуудал чухал байгаа. За энийг одоо шийдэх басны гаргалгаа гарцсан нь бол юу гэхээр ахмад насны хөтөлбөртэй болёо. Аймгийн одоо хөтөлбөртэй болчих юм бол хөтөлбөрийг санхүүжуулаад явах их усвэр нөхцөл тохироо нь бол бас бүрддэг. Тийм учраас аймгийн ахмад насны дэд хөтөлбөрийг одоо баталж боловсруулж орж ирэхийг ахмад насны одоо ахмадын хорооны дарга басан даргад бидүүхэн санал болгосон байгаа. Залуу халуунасаа улс орныхоо хөгжил дэвшилтэд зориулж нийгмийн сайн сайхны төлөө ажиллаж хөдөлмөрлөж зүтгэж ирсэн ахмад буурлуудаа дэлхийн ахмадын баярын мэнд хүргэж эрүүлийн их сайн сайхан бүхнийг хүсээрэй. Дараагийн мэдээ. Аймгийн музейн боловсролын ажлын хүрээнд хүүхэд багчуудад түүх соёлын мэдлэг өгөх зорилготойгоор Улаангом сумын цогцлбор 2 дугаар сургуулийн цээлэ багштай 9-г ангийн сурагчтай хамтран алтан конхо танин мэдхүүн тэмцээнийг зохион байгууллаа. Аймгийн музей боловсролын ажлын хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид болон ард иргэдэд түүх соёлын мэдлэг мэдээлэл өгдөг байна. Ялангуяа хүүхэд багчууд багаасаа өөрийн нутаг орн болон улсынхаа түүхийг мэдэх соёлын талаар ойлголт мэдлэгтэй болох нь эх оронч үзэлтэй хувь иргэн болж төлөвшөгдөн хэрэгтэй юм а. Энэ үүднээс аймгийн музейн хамт олон цогцлбор 2 дугаар сургуулийн цээлэ багштай 9-г ангийг сонгон авч сурагчдын дунд алтан конх танин мэдхүүн тэмцээнийг зохион байгууллаа. За ингээд Увс аймгийн музейн жилийн ажлын төлөвлөгөөний тусгацны дагуу цогцлбор 2 дугаар сургууль цээлэ багштай 9-г ангийн сурагчтай хамтран түүх соёлын өлтгөөдлөх дурсгал болон мөн Увс аймгийн өвсөл хөгжил за Увс аймгаас төрөн гарсан алдардан авиатуудын талаар экскурс хичээл орж за мөн алтан конх тэмцээн зохиож MBC телевизтэй хамтран зохиож амжилттай ажиллаа. Түүхэд багчууд маань түүх соёлын өлтгөөдлөх дурсгал Увс аймгаас төрөн гарсан алдардан авиатнууд Увс аймгийн өвсөл хөгжлийн талаар бахан ч гэсэн мэдлэг олж авсан байхаа гэдэгт итгэж байна. Алтан конхо тэмцээнд оролцсон хүүхдүүд Увс аймгаас тодорсон алдртангуудын талаар болон Увс аймгийн түүхийн талаар өргөн мэдлэгтэй болсон юм а. Намайг Баян мөнхийн мөнхөр гэдэг. Би цогцлбор сургуулийн 9-г ангид сурдаг. Өнөөдрөөс амжилттай оролцож төрүүлдэг шүү дээ. Сэтгэл хэрвээ гоё байна. Төрүүлсэн та баяртай байна. Тэгээд хүүхдүүдтэй хэлгээд түүх соёлоо судалж байгаарай гэж хэлмээр байна. Энэ удаагийн арга хэмжээ одоо цогцлбор 2 дугаар сургуулийн манай анги буюу 9-г ангийг сонгож авсан явдал би их баяртай байна. Тэгээд энэ ажлын хүрээнд хүүхдүүд маань нэлээд их мэдлэг олж авлаа. Гавьяатан сайжруул, налынхаа одоо түүх, амьдрал түүх, за улс аймаг сумынхаа одоо үүсэл түүх, тэгээд одоо гавьяатан алдартнуудынхаа амьдрал ахуй бахархал ингээд ерөөсөө маш их мэдлэг олж авсан учраас би бас их бахархаж бас энд бас их сайшааж байна. Тэгээд өнөөдрийн энэ алтан хонх одоо уралдаанд цэнгэнт нэвтрүүлэг маань бас их сурагчдын одоо танин мэдхүүн өргөн хүрээний асуултуудыг оруулсан хүүхдүүдийг бас авхаалт самбаа, хурд хүч, оюун ухаан бүх юм одоо мэдлэгийг одоо сорьсон ийм даалгаврууд байсан их сайхан асуултуудыг бэлтгэсэн байна. Тэгээд энэ одоо тэмцээнд манай ангийн хүүхдүүд маш амжилттай оролцлоо. Тэмцээнд амжилттай оролцсон 3 хүүхдийг шалгаруулж өргөмжлөл үнэ үхий зүйлээр шагнаж урамшууллаа. Дараагийн мэдээ. Цогцлбор 1-р сургуулийн 4-ийн Д ангийн урлаг спортоор өндөр амжилт үзүүлсэн сурагчдын нэрэмжит тус сургуулийн 1-ээс 4-р ангийн сурагчдын дунд 100 буудал даамын тэмцээнийг зохион байгууллаа. Энэхүү тэмцээнд даамын спортоор амжилт үзүүлж байгаагүй болон анхлан суралцж байгаа хүүхдүүд оролцсноороо онцлогтой байсан юм а. Улсын тэргүүний алтан гадас одонд цогцлбор 1-р сургуулийн Янжмаа багштай 4-ийн Г ангийн эсхэхийн зөвлөлөөс бага ангийн сурагчдын дунд нэрэмжит даамын тэмцээнийг зохион байгууллаа. 2016-аас 2017 оны хичээлийн жилд тус ангийн сурагчид улс болон Аз твийн спорт урлагийн тэмцээн уралдаануудад амжилт оролцож амжилт бүтээл дүүрэн жил болж өнгөрчээ. Иймээс энэ удаагийн тэмцээнийг Аз твийн авраг шалгаруулах өсвөрийн 100 буудал даамын тэмцээнд амжилт гаргасан мөн дуулах улсын уралдаанд төрүүлсэн зэрэг амжилтуудыг гаргасан 3 сурагчдын нэрэмжит болгон явууллаа. Манай анги одоо 16-аас 17 оны хичээлийн жилд маш их амжилттай ажилласан байгаа. Тэгээд тэрний нэг жишээ нь бол одоо манай ангийн 2 сурагч маань Аз твээс сурагч энэ сод баярлалаар 2 хошоо алтан медаль, сурагч мэгмэс өрн алт хөрөл медаль авсан. Мөн дуулахын улсын уралдаанаас манай ангийн дуучин охины халиуна маань
алтан медаль Гран При шагнал авч ирсэнд бол багш нь маш их баяртай байгаа. Тэгээ манай сургууль манай эцгийн зөвлөлөөс ангийн эцгийн зөвлөлөөс өнгөрсөн хичээлийн жилд Аз ТV-ийн болон улсын амжилт гаргасан сурагчдтай зориулж нэрэмжит даамын тэмцээнд зохион байгуулж байгаа. Тэгээ энэ даамын тэмцээн нь болохоор бас тийм онцлог зүйлтэй байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэхээр манай сургуульд бол маш олон Азийн аварга, улсын аварга, аймгийн аварга сурагчид бол байдаг. Тийм учраас бид нэр шинээр даамчин сурагчийг ирж хайж олохын тулд ямар ч аймаг сумын медальгүй уралдаан тэмцээнд оролцож байгаагүй тийм сонирхогч даамчин хүүхдүүдийн дунд энэ уралдааныг зохион байгуулж байгаагаа онцлог юм аа. Тэгээд энэ уралдаанд оролцож байгаа хүүхдүүд бол маш идэвхтэй, эцэгчүүд ч гэсэн айгүй идэвхтэй ингэж оролцож байгаад бол багш миний бие маш их баяртай байна. За өнөөдөр их сайхан өдөр болж байна. Аз ТV аварга, Аз ТV 2 аварга, Монгол Улсын аваргуудын нэрэмжит 4-р ангийн хамт зөвлөлөөс одоо даамын тэмцээн зохион байгуулж байна. Өнөөдөр тэгээд энэ даамын тэмцээнийг бол уламжлалт бол зохион байгуулах бодолтой байгаа. Яагаад гэвэл Монгол улсд бол Улс аймгийн хөөгтөд бол толгой зөгч байна. Аз ТV-д бол одоо энэс харин дэлхийн аварга дээр өсөө гэж бодож байна. Тийм учраас энэ тэмцээнийг бол цаашаа өргөжүүлэхийн тулд даам сонирхогч хүүхдүүдийг одоо энэ тэмцээнд оролцуулж байна л да. 4-р ангийн сурагч Хос баярын хувьд Аз ТV-ийн аварга шалруулах өсвөрийн 100 буудалтай даамын тэмцээнээс хошоо алтан медалийг хүртсэн тэргүүний сурагч юм а. Мөн Мегмар сүрэнгийн хувьд Аз ТV-ийн аварга шалруулах даамын тэмцээнээс алт хүрэл медалийг хүртсэн сургуультай төдийгүй цаашлаад улсынхаа нэр алдрыг өндөр төрөж яваа тамирчин сурагчд юм а. Мөн спортоос гадна 4-р ангийн сурагч Халиун дуулах улсын уралдаанд төрүүлсэн байна. Хос баяр Мегмар сүрэн нарын хувьд дэлхийн аварга болох мөрөөдөлтэй бол харин Халиун агийн хувьд урлагийн алдарт болох мөрөөдөлтэй явдгаа энэ удаа хуваалцсан юм а. Сайхан байна. Би Монгол улсын даамын тэмцээнд би 2 удаа алт авсан. Тэгээ улсын тэмцээнд би очоод 2 удаас алт авсан. Тэгээд дараа нь би аавтайгаа хамт явж Азийн тэмцээнд оролцож ирсэн. Тэгээд би тэнд очоод Афид Блиц гэдэг 2 төрөлд би тэмцээнд би алтан медаль авсан. Би авиа суралдааны алт, мөнгө, хүрэл медаль, тэгээд дуулахын улсын уралдааны алтан медаль. Тэгээд би ээжтэйгээ хамт хот явсан. Тэгээд дуулахгүйс уран чадварлаг дуучин гэдэг цамын эзэн болсон. Би стратегийн дуучин тал төрүүлнэ гэж бодож байна. Би улсын аваргаас мөнгө медаль авсан. Бас Азийн аваргаас алт хүрэл медаль авсан. Даан тоглоход их гоё сэтгэл маш өндөр байна. Би дэлхийн аварга болохыг хүссэн. Найз нартай зориулаад намайг дэмжиж байсанд баярлалаа гэж хэлмээр байна. 4-р ангийн 2 сурагч маань Аз, Монгол улс дээр нь бас нэг сурагч нэмээд ийм 3 сурагчийн бам алдрыг тэмдэглэж байгаа. Энэ дотроос даамын хүүхдүүдийн нэм алдрыг эцгийнх нь ингээ хүндэтгэл үзүүлж байгаад бас туулаашаа баяртай байна. Бас сургуулийн хамт олноос бас эдгээр сурагчтай утгагүй дэлхийн аварга болоосоо гэж ярээлээ дэвшүүлээд энэ өдрийн мэндчлэгээ дэвшүүлье. Энэ удаагийн тэмцээнд 1-4 ангийн даамын спортоор амжилттай гаргаж байгаагүй анхлан суралцж байгаа хүүхдүүд оролцсон юм а. Монголын ардчлалын өдөртөгчдийн нэг Санжаа сүрэнгийн зориг Балан дадлогын золиос болоод 19 жил өнгөрч байна. 1998 оны энэ өдөр Монгол улсын улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, дэд бүтцийн сайдын үүрэг гүйцэтгэгч зориг агсныг гэрт нь отож байсан алуурчид олон дахин хутгалан хөнөөсөн. Монгол улсын ерөнхий сайдаар тодорхойд ойртсон байсан зоригийг хөнөөсөн нь улс төрийн алга гэдэгт Монгол түмэн итгэдэг. Гэвч эдүүгээ уг асуудал их л бүрхэг болоод байгаа юм а. Амьд гэрчтэй уг хэргийн зангилаа одоо хүртэл бүрэн гүйцэд таалагдаагүй л байгаа юм. Хэдийгээр Амгалмаатар содон даржаа чимгээ хэмээх 3 хүнийг зоригийг хөнөөсөн хэмээн 3 шатны шүүхээр ялдаад байгаа ч энэхүү ажиллагаанд зориг агсны арга иргэнх нь найз нөхөд цаашлаад Монголын нийгэм нэг л итгэж өгөхгүй байгаа. Мөн эдгээр нэр бүхий хүмүүсийн тэр тусмаа 2015 оны намар баривчлагдсан хоригдсон чимгээ содом даржаа нарын арга иргэнхийн төдийгөөс өдийг хүртэл хуулийнхны шийдвэрийг эсрүүцэр яваа. Монголын улс төрийн нөлөө өгөхийн хүмүүс тухайлахад улсын хурлын дэд дарга нэмд оржоос эхлээд олон хүн итгэхгүй байгаагаа илэрхийлсээр ирлээ. Зориг агсны дүү улсын хурлын гишүүн асан оюун болон ах баяр нар мөн хэрэгт холбогдсон шийтгэгдсэн хүмүүсийн арга иргэнх нь цаашлаад тэдний өмгөөлөгч нар ч уг хэргийн шүүх хурлыг нээлттэй явуулахыг байнга шаардсаар ирсэн юм.
Цус хэлбэлт судлалын үндэсний төвөөс санаачлан эрүүл мэндийн спортын сайдын тушаалаар сар бүрийн 3-ны өдрийг цусаа бэлэглэх өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлж байгаа билээ. Энэ өдрийн гол зорилго нь сайн дурын авлаггүй донорын нэгнийг өргөжүүлэх, донорын нөөцийг тогтмол сурталчлах, ард иргэдэд цусаа бэлэглэхийн ач холбогдлын талаар ойлголт өгөх, олон нийтийн оролцоог нэмэгдүүлэхэд оршиж байгаа юм а. Монгол Улсын шилдэг аж ахуй нэгж Алтан жолоо групп компани 25 жилийн ойн баяр энэ жил тохиож байгаа билээ. Ойн баяртай зориулан Алтан жолоогийнхан олон өвөрмөц арга хэмжээ зохион байгуулж байгаагийн нэг нь тус компани ерөнхийлөгч инкубаторын хувийн цуглуулах болох хуучны ховор автомашины парад байсан юм а. Өнгөрсөн амралтын өдөр буюу 9-р сарын 30-нд олон жилийн турш сонирхон цуглуулсан автомашинууд хотын төвд зочилж автомашин сонирхогчдын анхаарлыг зүү ёсоор татсан юм а. Алтан жолоо Олимпикс хүнсний манлай үйлдвэр Арван үндэс компанийн байрнаас хөдөлсөн автомашины парад баруун 4 цам Сүгадрын талбай үндэсний соёл амралтын хүрээлэн гэсэн маршрутаар аялсан юм а. Парадад 1930-ад оноос эхлэх зам тээврийн түүхийг илтгэсэн тээврийн салбарт үнэтэй хувь нэмэр оруулсан нандин дахин давтагдшгүй загвартай автомашинууд Монголд анх удаа жагссан юм а. Үеийн автомашины хэрэглээ соёлыг харуулсан машины цуглуулга үзэсгэлэнд Маршал Чавесангийн үед унаж байсан газ M1 пикап болон Зэдэнбалаа гэсний хөлөглөж байсан 220 морины хүчин чадалтай 60 литрийн түвшний багтаамжтай газ үйлдвэрийн Чайка газ 13 машин багтсан байсан юм а. Мөн Алтан жолоо группийн охин компани болох Алтан жолоо Олимпикс компани энэхүү парад автомашин үзэсгэлэнгийн үеэр хүүхдэд багчуудад зориулан импэрлдэг Julius брендийн дээжс бэлэглэж урлагийн тоглолт сонирхолтой тэмцээн уралдааныг зохион байгуулсан юм а. Бага насны хүүхдийг зам тээврийн осол гэмтлээс урьдчилан сэргийлэх замын хөдөлгөөний дүрмийн хүүхэд нэг бүрт таниулж багаасаа зөв дадал зуршилтай ирээдүйн иргэн болгон төлөвшүүлэх зорилгоор замын цагдаагийн алба Монголын сургуулийн өмнөх боловсрол хөгжлийн төв төрийн ус байгууллагатай хамтран бага насны хүүхдийн нас сэтгхүүн онцлог тохирсон би өөрөө сэтгүүлийг 2-4 нас 4-6 нас гэсэн ангиллаар хэвлэн гаргалаа. Уг сэтгүүл нь бага насны хүүхдэд танин мэдхүүн болон замын хөдөлгөөний дүрмийн анхан шатны мэдлэг олгох, тэдэнд зөв дадал хэвшүүлэх, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай мэдээллийг хүргэх, эцэг их асран хамгаалагчдын үүрэг, сахилах хариуцлагыг дээшлүүлэх, хүүхдийг зам тээврийн гэмтхэрэг ослоос урьдчилан сэргийлэхэд чухал ач холбогдолтой юм а. Англи улсад их мастер Магнус Карлсон тэргүүтээ хамгийн өндөр зэрэгэлтэй тамирчид өрсөлддөг шатрын олон улсын тэмцээн болж өнгөрлөө. Тус тэмцээнд эх орны төлөөлөл нь их мастер инхтүр оролцож олон улсын чансаагаа 22.4 оноогоор ахиулан шагналт 6 дугаар байр эзэллээ. Дэлхийн хамгийн шилдэг тамирчид чуулсан тус тэмцээнд их мастер инхтул 2 дахь жилдээ оролцсон нь энэ юм а. Дараагийн мэдээ. Энэ оны 4-р сард Монгол улсын хэмжээнд өрхийн амжиргааны түвшин тогтоох судалгааг явуулсан байдаг. Тэгвэл тус судалгааны дүн гарсан байна. Энэхүү судалгаанд айл өрхөд худлаа мэдээлэл өгсөн учраас дараах айлуудаас дахин судалгаа авахар болжээ. Засгийн газрын 2016 оны 11-р сарын 30-ны өдрийн хурлаар өрхийн амжиргааны түвшинг тодорхойлох судалгааны мэдээлэл цуглуулах ажлыг энэ оны 1-р улиралд багтаан улсын хэмжээнд зохион байгуулахаар шийдвэр гарсан юм а. Уг судалгаа хийснээр Монгол улсын нийт өрхийн амжиргааны түвшний зөвлөлтүүдийг багтаасан салбар дундын цахим мэдээллийн сан бүрдүүлж аливаа төрлийн үйлчлэгчнүүд нийгмийн халамжийн хөнгөлөлт тусламжид хамруулах өр хэрэгнийг тодорхойлох боломж бүрдэх юм а. Тиймээс хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас өрхийн амжиргааны түвшин тогтоох аргачлалыг шинжилж өрхийн мэдээллийн нэгц зан шинжилгээ судалгааг дахин явуулахаар болж аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын дарга нарт үүрэг чиглэлийг өгсөний дагуу манай аймагт хавар явагдсан. Тухайн судалгаанд хамрагдаж байгаа иргэд судалгааны асуултуудад үнэн бодиттой хариулж байж үр дүн нь гарах учиртай юм. Судалгааны дүн удаашралтай гарсан бөгөөд манай аймгаас маш олон зөрүүтэй мэдээлэл өгсөн байна. Тодорхойлбол орон сууцны мэдээллээ худлаа мэдүүлсэн 106 өрхөө, малын тоогоо худал мэдүүлсэн 6447 өрхөө, нийгмийн даатгалын мэдээллээ худал мэдүүлсэн 5281 өрхөө, автомашины мэдээлэл худал мэдээлсэн 4376 өрх байгаа юм байна. Иймээс тухайн өрхүүд энэ сарын 15-ны дотор дахин судалгаа өгөх боломжтой юм байна. За, улсын хэмжээнд 3 жил тутам зохион байгуулагддаг өрхийн амжиргааны түвшин тодорхойлох судалгаа 2017 оны 4-р сард зохион байгуулагдсан. Энэ судалгааны оноо бодогдох үйл явц маань
улсын бүртгэлийн ерөнхий газрын одоо энэ жил ачаалал ихтэй байсны улмаас тэр хугацаанд хойшлогдсон байсан. 9 сарын одоо 25-наас эхлээд 10 дугаар сарын 15-ны хооронд зохион байгуулахаар ингээд ажиллагаа нь эхлэн явж байна. За бид иргэдээс авсан судалгааныхаа мэдээллийг өрхийн мэдээллийн нэгдсэн сандаа шивж оруулсны үндсэн дээр олон салбарын мэдээллийн сангуудад тулгаж өгсөн байгаа. Мэдээллийн зөрүүг бол бид нэр засаж байж одоо өрхүүдийнхээ оноог одоо үнэн бодтойр бодох юм арга хэмжээг бол эзлэж хийх ёстой байгаа. За энэ ажлыг тэгэхээр бид 9 сарын 25-наас 10 сарын 15-ны хооронд зохион байгуулахар болсон учраас иргэд маань энэ ажилд бидэнтэй хамтарч идэвхтэй оролцохыг уриалж байна. Ингэж байж бид цаашид аймгийн хэмжээд одоо нийгмийн халамжийн дэмжлэг засал шаардлагатай өр хэрэгтийг сонгох тухайн иргэдтэй нийгмийн халамжийн үйлчлэгийг хүргэх ажлаа цаашид үргэлжлүүлэн явуулахын нөхцөл боломж бүрдэх юм байгаамаа. Иргэд маань ирж одоо нөгөө зөрүүтэй байгаа мэдээлэлээ баталгаажуулж байж өрхийн мэдээллийн санд нөгөө үнэн бодит мэдээлэл орно. Тэгэд энэ мэдээлэл орсны дараагаар нөгөө өрхийн оноо бодогдох гээд ажил маань явах үргэлжлэх юм. Судалгаан зөрүүтэй өрхүүдийн нэрсийг багийн дарга нийгмийн ажилтнуудад хөргүүлсэн бөгөөд тухайн айл өрхүүдэд мэдэгдэх юм байна. Ингэснээр энэ сарын 15-ны дотор дахин судалгаанд хамрагдах ёстой бөгөөд төрийн ажлыг хүндэтгэж үнэн зөв мэдээлэл өгөх шаардлагатай байгааг албаны хүмүүс сануулж байна. Дараагийн мэдээ Швейцарын хөгжлийн агентлагийн залуучуудын гарааны бизнесийг дэмжих төслийн санхүүжилтээр нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамны хөдөлмөрийн эрхлэлтийн үндэсний зөвлөлөөс хэрэгжүүлж байгаа залуучуудын гарааны бизнесийг дэмжих стартап төслийн сургалт манай аймагт явагдаж байна. Сургалтанд төслийн шалгуултанд бизнесийн санаагаа өрсөлдүүлж байгаа 50 гаруй залуус оролцож байгаа юм а. Дэлхийд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих олон төрлийн арга байдаг байна. Үүний нэг нь гарааны бизнесийг дэмжих төсөл хэрэгжүүлэх хэлбэр юм. Манай улсын баруун 8 аймагт залуусын гарааны бизнесийг дэмжих стартап төсөл хэрэгжиж байгаа бөгөөд манай аймаг 7 дахь аймаг нь болж байна. Тус төсөлд манай аймагаас 50 залуу шалгарна өнөөдөр энэхүү сургалтанд хамрагдаж байна. Тухайн залуус 2 өдрийн турш сургалтанд хамрагдаж өөрсдийн дэвшүүлсэн бизнес санаагаа хамгаалах юм байна. Ингэснээр 2 дахь шатанд 10 залуу шалгарах бөгөөд төслийн баг дээрх 10 залуугаас 1 залууг шалгаруулж 10 сая төгрөгийн буцалт хөрөнгө оруулалтыг хийнэ. Дэлхийд дээр гарааны бизнесээс үндэсний хэмжээний томоохон компани байгуулж чадсан жишээнүүд олон байдаг байна. Хөтөлбөрийн төслийн хүрээнд Увс аймагт одоо 10 сая төгрөгийн төлөө гэдэг залуучуудын гарааны бизнесийн шилдэг санаа шалгаруулахыг арга хэмжээ зохион байгуулж байгаа. Энэ хөтөлбөр нийгэм хамгааллын яамнаас болон энэ залуучуудын гарааны бизнесийг дэмжих төслийн шугамар ингээд зохион байгуулж байгаа. Баруун 8 аймаг зохион байгуулж байгааг нэг өдөө үлдсэн 7 дахь аймаг ингээд болж байна. Тэгээ энэ хөтөлбөр бол нийтдээ танай аймаг орнот мэдээлэл нь өрсөн байх. Нэг залуучуудын бизнес хийх гэж байгаа шин санаа гаргаж байгаа энэ залуучуудыг одоо төслийн шалгалт хийгээд үндсэндээ авиачлаг монголчууд шиг л ийм дарга хэмжээ болж байгаа шүү дээ. Эндээс ингээд усын залуучуудын 50-60-аад хүмүүс ирсэн мэн эндээс эхлээд эхний шатанд өөрсдөө мэдээлэл танилцуулаад 10-ыг шалгаруулна, 10-аас нэгийг шалгаруулна, нэг нь одоо улсын хэмжээнд цаашаа ингээд явах юм хэмжээнд л. Тэгээ энэ бол зүгээр нэг тийм усын цэцэрлэгийг авчиж Улаанбаатарт авчиж зүгээр дамалж зардаг ч гэдэг юм уу, эсвэл хуушур хийдэг бизнес биш. Дандаа шин санаа стартапын гэж шинэ одоо цахиур хагалах бизнес гэж яриад байгаа ийм гарааны бизнесийг шалгаруулж байгаа юм шиг. Манайх бол хөдөлмөр эрхлэлийн олон хөтөлбөр хэрэгжүүлдэг. Малчтын хөтөлбөр гэж яддаг, бүх өвсөн сумд хэрэгжүүлдэг, мал авч өгдөг хөтөлбөр. Хөдөлмөр эрхлэлийн хөгжлийн бэрхшээлт иргэдийн хөтөлбөр хэрэгжүүлдэг. Хөдөлмөр эрхлэлийн сургалтын хөтөлбөр гэдэг. Энэний дээр энэ бол шинэлэг байхгүй. Шинэлэг гэдэг нь одоо ингэж хөгжиж явж байгаад хамгийн сүүлд нь тэргүүний одоо шалгарж байгаа 10 сая төгрөгийн гарааны бизнесийг харж байгаа энэ банк санхүүгийн байгууллага тэр удирдлага юмуд нь ирж үзээд за энэ залуугийн энэ бизнесийг бид нар авъя ингэж штэ. Энд чинь бол гарааны шинэ одоо хөдөлмөрлөлтийн шинэ хэлбэр болж явж байгаа байхгүй. Эцсийн шатанд нэг залуугийн санааг шалгаруулж 10 сая төгрөгийн буцалтгүй тусламжийг олгоно. Мөн 2-3 дугаар байрыг эзэлсэн залуусыг 2 жилийн хугацаатай 3-аас 5 сая төгрөгийн хүүгүү зээл хөтөлбөрт хамруулах боломжтой юм байна.